сайн байцгаана уу? Би та бүхэнд хүү хөндгөө хамгаалсан нэрэ Мама Пок гэж үхгийг анцлан танилцуулъя. Хүүхдийн хувь хуурай ил байснаар хурдан цоглож идэгдэг. Усаж живхний тойрог энгийн байдгаас хүүхдийн хувь улайлгаж хүнддэг бол нэрэ Мама Пок гэж үхэн хүүхдийн хувь гимтгэ сэргийлсэн завгартаа болохоор таны бяцхан үрсийг эрүүл өсөж торнохот туслана. Өмнө зөөлөн амьсгалах мэд таатай мэдрэмжийг төрүүл. Хүүхдийн жих бол Мама